Blades Entertainment. Сайн байцгаана уу? Artist James байна. Blaze Entertainment Lyrics суутраад авахар хүрэлцэн ирсэн байна. Энэ Bad Beat Dom нь бол яг найз охиндоо зориулж хийсэн дуу. Тэр анх яг 2015 оны 5 сард үргэлж тэгэхээр одоо нэг 5 дахь жилдээ явж байгаа. Тэгээд яг энэ дууг бүтгэхэд бид нар нөгөө нэг хоёр талд сурдаг. Тэгээд би тал хэсгийг хийчихсэн байж байгаа. Дараа нь талын найз охинтойгоо Солонгост хэсэг зуур амьдарч байхдаа очиж хийсэн. Тэгээд манай найз охин клипийг өөрөө би яг гар дааж би ингээд бичлэг мичлэг авч явж хамаг edit медит хийж тэгж бүтсэн. Тэгээ ер нь яг клипний зураг авалтын өдөр болохоор 2 сарын 14 буюу Валентины өдөр байсан. Тий. Тэгээд ийм түүхтэй дуу. <laughs> За тэгээд дууныхаа үгэнд орцгооё. Чи бол миний bad bitch, бол миний baby. Эй. Bad bitch гэдэг үг нь болохоор хүмүүст аймар буруугаар аймар ойлгодог. Одоо нэг яг bad bitch гэж юм шиг. Гэхдээ яг тийм утгатай биш. За яг нөгөө нэг юм Америкийн харуудын хэллэгээр бол яг bad bitch гэдэг нь болохоор юм hard to get охидуудыг хэлдэг. Айгуу тийм independent бие даасан эмэгтэйчүүдийг хэлдэг байгаа. Яг тэр утгаар энэ дууг оруулсан. Тэгээ baby гэдэг бол өөрсдөө миний хонгор гэсэн утгаар орж байгаа. Тэгээ одоо ингэ бадаг чамгүй байчиндаа чамд л хачин зан чиний хажууд би care хаяа хин чиний дээр би начин зан гэдэг нь болохоор чамгүй бол бачимд нь одоо ингээд айгуу байж чадахгүй, чамд л хачин зан гэдэг нь болохоор одоо яг хичнээн хамгийн хайртай хүн ч гэсэн яг тэр хүндээ илүү их гомдож тунж явдаг учраас хамгийн хачин муухай зангуудаа бас гаргадаг гэсэн утгатай. Чиний хажууд би care хаяа хин чиний дээр би начин зан гэхээр чиний хажууд яг ингээд хамаг байж чадах сайн зүйлүүдээ би хийж чаддаг. А тэгээд чиний дээр би начин зай гэдэг нь болохоор жоохон нэмэх 21 утгатай. Тийм. Чамгүй гачигдаан, чамгүй зожигшаан, хэмтэ би чээс чиний хажууд өөрийн толгойгүй яг л ачигшаан гэдэг нь эхнийх нь болохоор ингээд бас чамаар ингээд дутагдаж ингээд гачигдана, тэгээ чамгүй бол ганцаардана. Дараагийнх нь болохоор хямдхан одоо юм хямдхан охидууд чиний хажууд зүгээр л юм яг л хачиг мэт гэсэн утгаар орж байгаа. Хэн ч биш ээ, өөр бусдаа хараалээ би тусдаа чамгүйгээр тэгэл дуусаа ганцаараа хийнэ би suicide. Чамгүй бол би юу яг энэ дүрмээр угаасаа ингээл чамгүй бол би ер нь яг юу ч биш. Ер нь чамгүй амьдарч чадахгүй, ер нь тэгээд амиа хорлоно гэсэн утгатай тийм. Дахилт нь болохоор нэмэлт дахилт нь орж ирж байгаа. Чамгүй байсан мөчүүдээ харсан, чамтай байсан мөчүүдээ санасан. Бид нь болохоор чамгүй байсан мөчүүдээ харсан гэхээр одоо бид хоёрын үерхлийн хувьд бол бид хоёр юм хол зайд байсан. Тэгээд чамтай байхад өнгөрүүлсэн хугацаа одоо чамгүй байсан өнгөрүүлсэн хугацаа хоёр тэс ондоо гэсэн утга гарч ирж байгаа. Тэгээд чамтай байсан одоо хамт байхыг дахиж хүсэж чинь чамтай байсан мөчүүдээ санана гэсэн үг. Бусад намаагүй зөвхөн чи шалгарсан, үлдсэн энэ амьдралаа зөвхөн чамтай л байх юмсан гэдэг болохоор одоо бусад хүн надад угаасаа ямар ч тийм сонирхол миний сонирхлыг татахгүй, тэгээ зөвхөн чамтай л үлдсэн амьдралаа өнгөрүүлэх юмсан гэсэн утгатай. Тий. Тэгээ хоёрдугаар бадаг нь болохоор надад өгсөн зүйлсээс илүү биш чиний хажууд зогссон бүгдээрээ тиймэрхүү гэдэг нь болохоор надад өгсөн зүйлсээс илүү биш гэдэг нь энэ амьдрал надад өгж байгаа учирж байгаа бүх хүмүүс тэр чамтай ерөөсөө харьцуулахад юу ч биш. Тий. Тийм утгад бусд нь харж байгаа бол ямар ч хэрэггүй хэцүү үед хажуу чамаас өөр хүнгүй. Тэгээ ер нь бас одоо бусад хүмүүс ингээд чиний хажууд юу ч биш гэсэн утгатай. Тэгээ чамгүй бол ер нь юу ч биш гэсэн. Ер нь л ингээд чамгүйгээр амьдарч чадахгүй л гэсэн тиймэрхүү утгатай тэр чигээрээ дуу. Чамайг зөвхөн хамт байгаагүй хүмүүс надтай ихэд ч таараагүй хангалттай их зүйлс бодож тулсан санагдсан ч амьдрал дундаа жороогүй. Тэгээ одоо бид нар нөгөө нэг ингээд айгүй олон ингээд 5 жил гэдэг чинь бас багагүй хугацаа. Гэхдээ 5 жил өнгөрүүлээд бусдаас аймар илүү биш. 4 жил удаан ингээд хамт ингээд хосолж явсан хүмүүс байгаа. Тэрээс амьдрал дундаа ч ороогүй цаашаа явах дахиад зөндөө зам байна гэсэн утгатай. Бид мэдж байгаа нэгнээсээ нүрээ буруулж чадахгүйгээ мэдж байгаа гэдэг нь болохоор одоо ерөөсөө хэзээ ч бид хоёрын хайр ингээ хувиршихгүй нэгнээс хэзээ ч нүрээ буруулж чадахгүй гэсэн үг. Хажуунаас ч холдож чадахгүйгээ би л мэдж байгаа гэдэг хэсэг бол яг чамгүй чамгүй ингээд амьдарч чадахгүй хэзээ ч бид хоёрын нэг нэг сэтгэл ингээд хувирахгүй гэсэн үг. Чи бол миний bad би чамтай байвал бус зүйл болдгоор болон надад хамгаалах харин чи адилхан бодолтой юу baby. гэдэг нь болохоор чи бол миний bad bee, одоо чамтай л байвал юу ч тохиолдсон хамаагүй, энэ амьдралд одоо ямар ч хэцүү цагт надтай хамт байх уу? Яг чи хэцүү цагт би чамтай хамт байна. Чи адилхан тийм бодолтой юу, baby гэсэн утгатай. Тийм. Тэгээ ер нь ингээд дахиад дахилт орж ирээ, тэгээд дуусчих. Чамгүй байж зан чамтай л зан чиний хажууд би карая хэн чиний дээр би начин зан чамайг гачигдан чамгүй зожигшаан одоо би чи чиний хажууд өөрийн толгойгүй яг л ачиг шаан хэн ч биш бусдаа хараалээ би тусдаа чамгүйгээр тэгэл дуусаа ганцаараа энэ би суусаа baby you know I no one without you hey yeah. Чамгүй байсан мөчүүдээ харсан чамтай байсан мөчүүдээ санасан бас намайг зөвхөн чи шалгарсан үлдсэн энэ амьдралаа зөвхөн чамтай л байх юмсан. Чи бол миний baby, чи бол миний baby ey. Чи бол миний baby, чи бол миний baby ey. Надад өгсөн зүйлсээс илүү биш чинээ. Хажууд зогсон бүгдээрээ тиймэрхүү. Бусдыг харж байгаа боловч ямар ч хэрэггүй. Хэцүү үед хажуу чамаас өөрхөнгүү. Чамайг зөвхөн ханж байгаагүй. Өмнөх хүмүүс надтай.